Hi guys. Тэгэхээр хөвсгөлийн vlog part 3. Тэгэхээр одоо бид нар амралтаа солисон байгаа. Гэтэ маш товч өгөөд тодорхой тайлбарлана. Тэгэхээр энэ амралт энэ нэг өндөрт байдаг. Дээрээс нь дүүж ортой. Би амьдралдаа анх удаа дүүж орон дээр гівтэж үзэж байна. Гоё байлаа. За тэгээд одоо бид нар ингээд одоо таамарт 7-8-тай гэрээ танилцуулъя. Гэтэ өмнөх нь зургаа тэгээд дотоод 7 байсан болохоор 6-7. За тэгэхээр ийм одоо яг ойрог Монгол гэрт орсон байгаа. За тэгээд доторх нь бол нэг ийм хүү. Тэгээд бас гал түлнэ. Мэдээж. Энэ хөвсөл бол бүр амар их хацгалтай байдаг. Ядгардаг лээ. гэж дагдаг. Бид нар ингээд террас дээр гараад ирлээ. Бид нар энэ нэг өндрөөс хөвсгөл далайг харах гэж юугаас хэлсэн амлалтаа. Тэгээд өндрөөс арай гоё харагдаж байгаа. Тэгээд өөрөө бүр амар шоу болдог. Гэл мэрласаа тэгэл хүмүүс хүнжиглээл. Тэгэл нэг юм хэм болдог. Гэтэ олонлаа исэн үед. Тэгээд энд нэг бөө мөнэрийн нэг шашны юм байна. Харин энэ зүгээр л нэг сүүтэртэй юм байна. Харин орой болохоор энэ санд дээр гэрэл асдаг. Дээр нь тэгээд тэр харагдж байгаа модон байсан энэ нэг хоолны газар. Бид нар өчигдөр тэндээс бууз болон цэвэр идсэн. Харин энэ дээр бас шорлог шарж болно. Энэ дээгүүр нь орой гэрэл асна. Тэгээд сууг амар гоё байдаг. Орой бол энэ дээр хүмүүс суугаад тоол иддэг гэж би бол бодож байна. Тэгээд ийм байна. За тэгэхээр одоо дараагийн хэсэгт цаа бугны хэсэг гарах болно. Тэгээд тэр хүртэл одоо тэр хүртэл түр байж байгаарай. Заатны утсан чинь нэг ийм байт юм байна. Анаа чипс гэсэн шүү дээ. Ийм нэг цаатангийн утас үүд юм байна. Одоо бухтад зураг даруулах чинь. Болох байхаа. Үрээд үзүүц. Үсэн чихтэй байна. Үсэн чихтэй байна. Үсэн чихтэй юм байна. Бороонд норцсон болохоор тийм болов. Ой, бас номер маягтай юм байна. Янз. Ээж нь харамчлах юм болов. Айгу. Эднэр чинь бүр ингээ хүнтэй харьцаа сурцсан номхой юмтан байх байлгүй дээ. Оо энэ хоёр цагаан нэр юм шиг байна тий. За энэ цагааныг үз. Тэгээд энэ авь зургийг авъя гэж. Юу хөө. Ушгэлчихгүй үстэй.
Гүний хөвсглийн влог партны нэг шиг зүгтаага дайдаг юм байна те. Тийм байна. Партны сайхан тайвыг хөвтчихэд юм байна шүү дээ. Оо энд нэг ялгдсан байна. Нүдийг харуулах амар том нүдтэй тий. Үсэрхэг мэдрэгдэж байна. Үсэрхэг. Угаасаа үсэрхэг. За ээж нь яг ууртай байна те. Янз бүрийн хөөрх юм ба хамар амнаас жижиг. Хамар жижигэн тэгээд нүд нь амар том тий. Нэ хилдэв янзын хурц өнөр бол байдгүй юм байна тий. Чамд янз бүрийн хурц өнөр өнөрч гин үү? Өнөртгүй байна. Зүгээр баас л өнөрч. Тийм зүгээр жоохон баас өвс шиг өнөр. Тэр нэг амар хурц өнөр мөнөр бол байхгүй. Хитүүлгөөх юм биш тэд нар. Энэ босч ирж байна хардаа. Босоод ирсэн чинь нэлээд том юм биш үү? Ямар хөөрх юм бэ? Энэ босчиж. Энийг сарлын арьсаар хийсэн юм шиг байна. Энд бүр хайрган хийцсэн биш үү гараа. Тэгээ амар гоё байлаа. Тэгээд анхудаа буу хурж үзлээ. Нилээ номхорсон байна буунууд нь. Хүрэхээр юу ч болохгүй. Харин энэ гамцаад бүргээ. Ганцаарч байгаа болохоор тий. Хэн ч тэн дээр хөөхгүй. Угаасаа жоохон жожиг юм шүү дээ. Яа сүмсгэл далайч бас гоё шүү. Оо энд бүр өмбүүнүүд вэ? Сарлагнууд. О Майкл Джексон мод.
За guys, тэгэхээр бид нар хязгааргүй энержи дээр олох 50 100 дээр очно. Дэлхийд дөрөвхөн энэ нэг юу байдаг 50 100. Тэгээд уруу нь боломжгүй хоёрын далай дээр нэг нь зам дээр тэгээд ганцхан очих боломжтой энэ тэр харагдаж байна. Тийм болохоор одоо бид нэр дээш гарч ийн. Тэгэхээр бид нар 50 100 дээр хүрээд ирлээ. Тэгэхээр энэ 50 100 нь юу гэсэн үг вэ гэвэл дэлхийд дөрв байдаг газруудын нэг нь ингээд байдаг Монголд бас ганц очих боломжтой. Нэг нь Канадын хурдны зам дээр байгаа болохоор очих боломжгүй. Тэгээд нөгөө энэ далай дотор байгаа болохоор очих боломжгүй. Харин ганц очих боломжтой нь энэ байгаа. Тэгэхээр энд бол байгалийн эерэг энергиг нь энд бол одоо миний толгойн дотор миний өддөг хүмүүс надад уушлал гойж ин гэж миний толгойн дотор төсөөлөгдөж байна. За эерэг болоод явцсан уу? За. Энд ингээд моднууд тэгээд тэнд нэг тайз шиг юм байгаа нэ. Энэ модон дээр хүмүүс суугаад тэгээд тэр тэн дээр нэг дуу чигч.